A few moments later. 열렸네. Нэг цаг болж байна. Би өнөөдөр гэртээ body check хийж амжаагүй. Өнөөдөр нэг гэдэс болохоор юм байна. Хажуу талаас бол нэлээд цодгор байгаа. Тэр. За яг нэг зөвхөн 20 минут болохоор бид доошоо гүйж амръя даа. Би одоо энэ shake ийг уух байна. Хүчний амт дуртай болохоор нухчатаг ууж үзэх гэж байна. Тэгээ би өчигдөр эндээс өөр өөр таван төрлийг нь нийлүүлээд худалдаж авсан байхгүй юу. Тэгэхгүй бол нөгөө нэг купон дээр болохоор нэг төрлийн дотор 6 ширхэг тэгээд л тэгж зардаг юм билээ. Тэгээ би энэ вебсайт руу орох юм бол төрөл төрлөөс нь холиод авах боломжтой. Килокалори нь болохоор 200 биш ээ 129 килокалоритой. Тэгээд сүү дээр тэгээд мэдэхгүй хүмүүс энийг болохоор нөгөө жоох ингээд нөгөө юм ажиллаж байгаа идэж байгаа мэдрэмж төрдөг болохоор аягүй их санал болгосон. Энэ чинь бараг хоол шиг юм шиг гэж ажиллагдаад дотроо ингээ бонор бонор юм ажиллаж байгаа, юм идэж байгаа юм шиг мэдрэмж төрдөг гэж байсан тийм юм шиг. Дотроо юм бичин шиг юм иддэг юм. Нөө миний уудаг гэртээ уудаг хүчилтөнтэй shake ийг бодох юм бол энэ аймар юм үерийн мэдрэмжтэй байна. Дотор нөгөө юмтай болохоор. Гэхдээ амтны хувьд бол би тэр гүзээлзгэнтэй гэртээ уудаг йогурт биш ээ. Гэртээ уудаг шиг бол бүр 1 нэг юм байна. 조금 발효할 Өнөөдөр shake ний маань дэглэмний хоёр дахь өдөр. Тэгээд одоо энэ миний эхний shake ууж байна. Тэгээд сайн сэгсрээд энийг өчигдөр ууж үзсэн чинь харин дотороо ингээд аймар юм тэг юм идэж байгаа юм шиг мэдрэмж өгөхөөр юм печень шиг бондгор бондгор юмнууд аягүй их тийм билээ. Тэгээд сайн сэгсэрч өгөхгүй бол энэ аймар өтгөн болдог юм билээ тэгэхээр. Тэр би нугчаатай ууж үзсэн байхгүй. Гэхдээ нугчаатай надад би өөрөө нугчаанд аймар дуртай мөртлөө нэг гоё санагдаагүй. Энийг бас хүмүүс аягүй гоё амттай гэж яриад байсан байхгүй. Тэгээд өнөөдөр энийг ууж үзэж бай. Аа хараа төрөл төрлөөс шалтгаалаад калорийн хэмжээ шал өөр юм байна. Өчигдрийнх болохоор 129 байсан. Өнөөдрийнх болохоор 143 ккал. За одоо бараг болсон байх аа. Амсаж үзцгээе. Гарч байх л даа. За, түүний дараа даагч хадам аав Сийдэлтэйгээ уулзтал хадам аав нь. Лагерт Вегасийн аялал зориулж өөрийнхөө ганц хүүгээс илүү хайрлаж явдаг өмнө тасарсан Mercedes-Benz машин явж байгаа. Гэхдээ тэр. 44 минут гүйсэн байна. The next day. Хай, бороотой өдрийн мэнд. За, би уун гэртээ тайван шейкээ уучихаад тэгээ гаръя гэсэн. Амжсангүй. Тэгээд одоо шейкээ бариад явж байна. Өнөөдөр болохоор энэ шоколадтайг ууж үзнэ, 124 ккал юм байна. За, одоо ажилдаа явах чинь тэгээ ажилдаа явахаас өмнө гялс оройн шейк ууж чадаад ажилдаа явъя гэж бодож байна. Тэгээд оройн шейкэндээ болохоор энэ кукуматай ууж үзэж байна. Юм шиг. Сайн сэгсрэгдээд байна. Ямар амар хүч. Гэхдээ надад ингээд энэ уургийн шейкний дэглэмийг барьж аваад дэглэм хараа аягүй солигддог шүү дээ. Ямар ч тийм солигдох мэдрэмж байхгүй болохоор ингээд дасгал хөдөлгөөн бол ингээд хажуугаар нь хийгээд явах боломжтой байгаад байгаа байхгүй. Гэхдээ нэг юм нь болохоор би өөрөө ходоод муутай болохоор тэгээд байгаа юм уу, сайн мэдэхгүй юм. Хитэд унтчаад босоод ирэнгүүт нэг ходоод юм нэг зовиуртай сэрдэг. Яг тийм мэдрэмж одоо надад ингээд ер нь бол энэ шейкний дэглэмийг барьснаас хойш санагдаад байгаа байхгүй. Тэгээ би албаар одоо энэ дэглэм эхлэхэд жингээ үзсэн. Тэгээд дуусахад нь үзье гэж бодоод ер нь голоор нь жингээ бол үзэхгүй байгаа. А өнөөдөр өглөө толинд ингээ бие ингээ харахад арай ингээ гиз мэт аймар багассан харагдсан. Ер нь ингээд нүдээрээ ингээ чеклээд харах юм бол ер нь нэлээд багассан байсан. 3 өдөр тултал ер нь бол аягүй гайгүй бариад байна гэж бодоод байна. Тэгээ яагаад гэнэт энэ дэлгэмийг барихаа шийдсэн гэхээр ер нь бол эрүүл хооллоод яваад байгаа байхгүй. Тэгсэн мэт миний жин ерөөсөө ингээ буухгүй байгаа. Яг нэг жин дээр ингээ гацчаад шууд ингээ дэлгэм бариад нэлээд гайгүй ингээ буучих юм бол ингээ цааш аягүй хурдан буучихдаг байхгүй. Тэгээ жингээ буулгахын тулд ер нь энэ юуны уурны шейкний дэглэмийг барихаар шийдсэн. Тэгээ өмнөөс ингээд YouTube-ээс ингээд зөндөө харж байсан л да энэ дэглэмийг те барьж үзье гэж бодоод одоос нэг хоноод бараг больчихсон байхаа. Нэг өдөр уугаад тэгээ больчихсон. Тэр өдөр бол өмнө нөгөө барьж байхад болохоор ингээд мэдэхгүй толгой аймар өвдөд байсан байхгүй. Тэгээд дотор нь ер нь энийх аймар талбар. Тэгээд тэр үед болохоор би зүгээр дэлгүүр зардаг пионы замын шейк байдаг шүү дээ. Тийм шейк авч уусан байхгүй юу? Гэхдээ ингээд энэ ер нь бол ингээд шейкний дэглэм барихаар бол гайгүй амттай тий үеийг яг бол гайгүй удаан барьж болохоор юм шиг. Ямар шейк сонгож ийн гэдгээс ер нь аймар их шалтгаалах юм шиг санагдлаа. Тэгээ одоо нөгөө эхний өдрөө жингээ үзчихэд одоо огт жингээ ер нь үзэхгүй яваад байгаа шүү дээ. Гэхдээ хажуугаар нь бас нэлээд дасгалууд аягүй сайн хийж байгаа болохоор гайгүй хасагдах байхаа л гэж найдаж. Би яг 51 54.9-өөс эхэлсэн гэдэг чинь 53 50 яг би яг нэг 51 болчихмоор байгаа байхгүй. Тэгээ энэ удаа тэр нэлээд сайн дасгал хөдөлгөөн хийсэн болохоор гайгүй буурах байхаа л гэж найдаж. Бүгдийг нь уугаад дуусчлаа. A few moments later. За, эцэст нь 3 өдөр маань дуусаад жин үзэлтийн өдөр маань эхэлсэн байна. За, тэг хэдэн ил болсон болоо? Тэн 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 тэн. За, 51.8 нийтдээ 3 ил 100 г хассан байна. За, энд болохоор 3 өдрийн өмнөх болоод 3 өдрийн дараах нүн body харагдаж байна.